гэсэн иргэд нөгөө цахимаар авах боломжгүй иргэд байгаа. Интернет орчинд байхгүй те. Одоо өндөр настай ашиглаж чадахгүй хүмүүст бол яаж үйлчлэх вэхэр газрын алба болгон цахим үйлчлэгийн нэмэгдсэн төвийг бол байгуулсан байж байгаа. Бас төсөв хөрөнгөө шийдвэрлээд тэгэхээр иргэн газрын албан дээр очоод үнэхээр энэ цахим системийг ашиглаж чадахгүй бол өгтөгчтэй уулзаад тухайн танхимаар үйлчлүүлээд цахимаар гэрээ гэрчлэгийг авах ийм боломжтой болсон. За Монгол улсын хэмжээнд газрын цахим системийг бол нэвтрүүлсэн байгаа. За энэ хүү системийг нэвтрүүлснээр бол иргэн хуулийн этгээд одоо интернет орчинд газар эзэмших хэрхэн гэрээ гэрчлэгийг кадастрын зураг хянан баталгааг цахимаар авах боломжтой болсон байна. За энэ ажлын хүрээнд нийтдээ өнөөдрийн байдлаар хэм бол 10 сарын 1-ээс 11465 иргэн хуулийн этгээд тус систем нэвтэрч одоо газар эзэмших хэрхэн гэрчлэгээ кадастрын зураг хянан баталгааг бол цахимаар хэвлэж авсан байна. За энэ нийтдээ иргэдээс гарах одоо нийт 267 сая гаруй төгрөгийг бол химсэн үр дүн гарсан байна. Монгол улсын иргэн бүр газар эзэмших бүрэн эрхтэй. Ерөөсө танил тал харахгүйгээр газар авч болно. Газрын эзэмшлийн үйлчилгээ хийх гэж байгаа. Энэ газрын үйлчилгээтэй холбоотой газрын хүмүүсийн үнэтэй очлоо. Android утсанд ч амжуулах юм байна. Кадастрын зураг хэвлэх юм хөвчөөд. Энийг хардаа бүрэн жаргал өөрөө гоуфтиг юмээр авах. За, оны 1-р сарын 1-ээс эхлээд бол газрын бүх байга газраа эдийн засгийн очлох дугаар газартай холбоотой мэдээ мэдээллийг e-газар аппликейшнийг ашиглан 25 нэр төрлийн үйлчлэгийг авдаг болсон. Миний гэрээ гэрчлэгээ кадастрын зураг гарсан уу гэж асуухын тулд л очирч байгаа. Газрын кадаст. E-газар цэг гоуфтиг юмээрээ авах боломжтой. E-газар цэг.